нийгмийн хамгаалал танд ямар хэрэгтэй вэ? Би мотоциклаас унаад хөлөө гэмтээчихсэн. Эрүүл мэндийн даатгалд хамрагдсны ачаар эмнэлэг төвтөж эмчлүүлэхэд төлбөрт нь санаа зовох юмгүй амар байна. Манах шиг айлын үед хүүхдийн мөнгө хэрэг болдог шүү. Хүүхдийн дүрм тувцас, хичээлийн хэрэглэгээд юм юм авахд л нэмэр болдог. Өнгөрсөн сард би хатгаа аваад хөвтөж имчилсэн юм. Нийгмийн даатгал сайн дураараа хамрагдаж, шимтгэл төлж байсан маань хэрэг болж, мөнгөнд итгэмж авдаг юм байна. Сумын төв рүү найцаашаа явсан зардлаач төлчихлөө. Би ажлын жижиг үйлдвэрт ажилладаг байлаа. Нийгмийн даатгалын шимтгэлээ сар бүр тогтмол төлдөг байсан. Ажил олгогч маань ч энэ асуудалд хариуцлагатай ханддаг байсны ачаар төвтөртэй гараад өөр хүүхэд нийгэмдээ дараа боллогоо тэтгэврээрээ өөрийгөө болгоол юм. Эрүүл мэнд орлогын баталгаа зохистой хөдөлмөр эрхлэх боломж боловсрол нийгмийн хамгаалал та бидэнд бүгдэнд нь чухал нийгмийн хамгаалалаа хамтаа бүрдүүлээ.